За та бүхэндээ эзний өдрийн мэндийг хүргэе. Тэгээ хэдийгээр би энэ тайзан дээр ганцаараа бас ганцаараа биш Магдалины багийнхантайгаа энэ өдөр та нартайгаа онлайнаар дэлгэцээр мэдчилж байгаа боловч Бурхны амьд үг үргэлж үрд мөнхөд юм аа. Амен. Тэгээ бид сая дууллаа. Иммануэль гэж. Гайхалтай сайхан үг. Үнэхээр утга учиртай Бурхны нэр. Тэгвэл Иммануэль гэдэг үг маань өөрөө бидэнтэй хамт буй Бурхан гэсэн ийм орчуулгад, ийхүү орчуулагддаг. Гэхдээ монголчууд бид нар хамт гэдгээр дэргэд гэж бас заримдаа ойлгодог. Зэрэгцэн байгаа гэж бас заримдаа ойлгодог байгаа. Үндэ яг сая бидний дуулснаар бол Библиэр дамжуулан бидэнд хэлэгдснээр бол Иммануэль гэдэг нь бидэнтэй нэгэн сул бидний дотор байгаа салангад оршидггүй тийм бурхны тухай ярьж байна. Байж болох хамгийн ойрхон нэгнийг Иммануэль гэж. Миний дотор буй бурхан. Би түүнийг өөрөөсөө салгаж харах боломж. Салгаж ойлгох боломж. Тийм учраас бид нар заримдаа надтай бурхан хамт байгаа гэж ярихдаа хэрвээ амьдралын ямар нэгэн нөхцөл байдалд бурхан зэрэгцэж байж байгаад хамт оршиж байгаад алга болчих юм шиг тийм мэдрэмж төрдөг баг. Хэрвээ бид хамт байгаа гэж бодох юм бол а харин миний дотор байгаа гэж бат итгэх юм бол түүнийг хинж хизээч надаас танаас булан авч чадахгүй. Ийм гайхалтай бурхны тухай. Ийм гайхалтай хайрын тухай. Салангад байх боломжгүй. Бүр зүрлэх юм бол хүний яг зүрх хүмүүний дотор оршдог шиг бурхан тийхүү оршдог гэж би таныг ойлгоосоо гэж хүсэж байна. Амен. Тэгэхээр Иммануэль гэдэг бол надтай нэгэн бие, нэгэн сул миний дотор байдаг хизээч алга болохгүй салангад харах боломжгүй байж болох хамгийн ойрхон нэг юм аа. Тэгээ бурхан тантай хамт байх бол тухай гэж би таныг бас ерөөж байна. Бидний амьдралд зэрэгцэн оршиж байгаа зүйлүүд их байдаг. Харамсалтай нь бидний амьдралд өвчин зовлон, үхэл хагацал, ажилгүйдэл, ядуурал, авилах хэл хахуулч гэдэг юм уу? Одоо сүүлийн маш олон сар дэлхийн нийтийг зочроож байгаа нь коронавирус бидэнтэй харамсалтай зэрэгцээ оршиж байна. Нэлээд хэдэн өдрийн өмнө дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зүгээс мэдээлэл хийжсэн. Коронавирус бидэнтэй зэрэгцэн орших баг хизээч устдахгүйгээр зэрэгцэн орших магадлал их өндөр байна гэж. Ер нь бодоод байхаар бидэнтэй зэрэгцэн оршиж байгаа бидний хүсэхгүй байгаа тэр зүйлсүүд дэндүү их байдаг. Зүгээр өвчнөр бол сүрийн өвчин гэж байж. Доох өвчин гэж байж. Улаан бурхан гэж бид нар нэрлдэг ба. Одоо өнөөдөр бид нар корона гэд цоошин юмны тухай яриад түүнээсээ айж, эмээж түүнээс болж хүмүүс хэдэн саяараа өвчлж үхэж үргэдэж. Тэр харамсалтай нь бидний дэргэд бид хүсэхгүй байсан ч гэсэн бидэнтэй зэрэгцэн оршдог ийм зүйлүүдийг бид нар мэднэ. Харин бурхан бидний дотор байх бөгөөд тэр харин бидэнд үргэлж амар тайвныг, хайр ивэлийг, өөрийнхөө уучлал нэгүслийг өгч яадаг цорын ганц бидний хайртай нэг юм аа. Зэрэгцэн оршиж байгаа зүйлсүүд алга болж болноо. Бүр алга болохгүй ч байж болно. Гэхдээ заримдаа бид нар маш их зовоод ирэхээр бүгдийг нь мартчих юмсан гэж ярьдаг. Хоорондоо ярьдаг. Дотроо боддог, бухимддаг. Үнэн юу гэж? Бид юугч хизээч мартахгүй. Бид энэ коронавирусыг мартахгүй. Энэ аимшигтай тахал хичнээн олон сая хүний амийг авч одсныг
хичнээн олон сайн хүнийг өвчлүүлж, хичнээн олон мянган хүний амийг авч утсныг бид нар мартах боломжгүй. Бид өнөөдөр яаж ажилгүй болж эдийн засгаараа хямарч, бид нар яаж гэр бүлдээ бухимдаж, олон төрлийн хүчирхийллийг бид жигшин ярьж, тэр хүчирхийллэлд өртсөн хүмүүс өнөөдөр зүрх сэтгэлдээ болон махан биедээ гимтэл авч, шарх авч, бидэнтэй зэрэгцэн оршиж байгааг, зарим нь бид бүр бидний ойр дотны хүрээлэлд байгааг бид нар мартах боломжгүй. Нэг л тохиолдолд мартах боломжтой. Ой санамж алдах үед. Аливаа юмыг мартаж болно. Харин би танд нэг сайн мэдээ хэлмээр. Бидний амьдралд бидэнтэй зэрэгцэн, бидний өмнө, бидний дараа байхын асуудлууд нь Бурхан руу үргэлж бид залбирч, Бурханаас гуйж, Бурханыг ирж хайх шалтгаанууд нь болж идэм. Хэрвээ бидний амьдралд асуудлууд байдаггүй байсан бол үхэл хагцал, өвчин зовлон, үршир, ажилгүйдэл, ядуурл, архитлт, гэр бүлийн хүчирхийлэл байдаггүй байсан бол бид Бурхан руу хашгирахгүй. Бид Бурханыг ирж хайхгүй. Бид магадгүй Бурханд хизээч залбирч үцэхгүй. Тийм учраас бидний амьдралд байгаа энэ асуудлууд нь Бурхан руу хашрах, Бурханд залбирах, түүнээс сайн сайхан ирнэ гэж итгэж найдах, хүлээх шалтгаанууд болж игч юм. Өнөөдөр би та бүхэнтэйгээ Йохан номын 21-р бүлгээс хуваалцмаар. Дэлгэцээр Нямгаргийнхаа номлолыг үзэж байгаа би таныг Библийн урдаа тавиад нээгээд надтай хамт уншаасаа гэж маш их хүсэж. Та Йохан номын 21-р бүлгийг гаргахгүй юу? Би эндээс та бүхэнд уншиж өгье. Йохан номын 21-ийн 4-өөс 13 дугаар эшлэлийг эхнээс нь бүгдээ уншицгаая. Үүр цайх үед Есүс иргэдээр зогсож байлаа. Гэвч шавнар нь Есүс гэж таньсангүй. Есүс тэдэнд хүүхдүүдээ та нарт идчихэн байна уу гэхэд тэд алгаа гэлээ. Есүс тэдэнд завьныхаа баруун талд тороо хай. Тэгвэл та нар олно гэв. Тэд тороо тийш нь хайсанд маш их загас торонд нь орсноос болоод татж шатгааргүй болжээ. Тэгтэл Есүсийн хайртай шавны Петерт эн чин эзэн байна гэлээ. Симон Петр эн чин эзэн байна гэхийг сонсмогц нүцгэн байснаа гадуур нүмергөө бүсэлж тэнгис рүү үсрэн оров. Харин бусад шавнар нь эргээс холгүй 200 орчим тохой зайтай байсан тул дүүрэн загастаа тороо чирсээр жижиг завяараа ирлээ. Тэд газар дээр гараад модны нүүрсний гал дээр нь байх загсыг болон талхыг харав. Есүс тэдэнд сая барьсан загснаасаа хэдийг аваад ир гэлээ. Симон Петр авчирч 153 том загсаар дүүрэн тороо газар дээр татаж гаргав. Тийм их загас байсан боловч тор нь урагдаагүй байлаа. Есүс тэдэнд наашир өглөөний хоолоо идцгээ гэхэд түүнийг эзэн мөн гэдгийг мэдэж байсан шавнараас хинэнч та химбэ гэж асууч зүрхэлсэнгүү. Есүс ирж талах бас загас тэдэнд өгвөө гэсэн. За энэ түүхийг та санаж байгаа бох. Есүс үхлийг ялан дийлээд буцаад дагалдагч нар дээр голын ирг дээр хүрлцэн ирж тэд нартэй уулзж байгаа тухайн юм түүх. Йохан номын 21-р бүлэг дээр гардаг. Бид Есүс Христ хэрхэн яаж цовдлогдсныг, түүний дагалдагч нар нь хэрхэн түүнээс зугцсныг, түүнийг орхисныг бид нар түүхээс мэднэ. Тэд уулна дэлхийг өөрчлөнө гэж итгэж Есүстэй хамт хаанчлна, Израильд нэр алдрыг цууратуулна гэж 3 жилийн турш эзнэр заалгаж, түүгээр сургагдаж, эзэн тэднийг хооллож, хувцлаж, дагуулж явсан. Харин яг одоо 21-р бүлгээс сарах юм бол нөгөө дэлхийг өөрчлөх гэжсэн бааtruуд маань эргээ загасч юм болсон. Тэгэл бүр загасч юм болох болохдоо загас барьдаггүй загасчд болсон. Ямар ч амжилтгүйгээр тэр шүнжэнгөө загасчлаад үүрээр Есүс Христ иргдээрээс хүүхдүүдээ гэж дуутахад та нарт идэх юм байна уу гэж асуухад байхгүй гэсэн ийм сул дорой байдлыг тэднээс бид харж. Харин Есүс тэднийг зэмлэх гэж ирээгүй.
Есүс тэднийг загнах гэж ирээгүй. Есүс тэдэнд Библийн хичээл орох гэж ирээгүй. Есүс тэднийг урагчтай гэж дуудахаар ирээгүй. Та нар намайг яагаад орхисон юм бэ гэж нэг ч өгүүлбэр хэлээгүй. Та нар ийм итгэлгүй байсан юм уу гэж тэдний амийг асуугаагүй. Харин Есүс тэднийг хэрхэн хайрлаж байгаагаа шууд эхний өгүүлбэрээс эхлээл тэдэнд харуулж эхэлсэн ба. Хүүхдүүдээ гэж. Та нар үлсэж байна уу? Наашир цайгаа уцгаа гэж. Юу ч бариагүй тэднэрт Есүс харин уснаас гараад ирэхэд нь 153 ширхэг том загсыг бариулаад зогсохгүй иргдээр гал түлчихсэн. Талх загас өглөөний хоолыг бэлтгэчихсэн байжсэн. Амен. Би тэнд дахиад хэлмээр. Эндээс бид юу харж болох вэ? Есүс үхлийг ялан дийлээд буцаад ирсэн. Шавнар нь таньяг. Библиэлд маш тодорхой байсан. Шавнар нь түүнийг таньсангүй гэж. Заримдаа бид нар яг тийм бидний амьдрал тийм зүйл тохиолддог. Есүс Христ биднийг эдгэж, чөлөөлж, аварч, биднийг хооллож, хувцлаж, орон гертэй болгож, бидний амьдралын бүхий л асуудлуудыг шийдэж өгч яхад бид нар хэдийгээр таньсан боловч таньсан царай гаргадаг. Заримдаа үнэхээр таньдаггүй, анзаардаггүй, заримдаа таньсан ч мэдсэн ч таньяагүй мдээгүй царай гаргадаг. Яг л шавь нар ийм байдалтай байсан. Сүүлд нь хэлснээр бол тэд нар таньяагүй гэсэн. Дагалдагчид нь Есүс Христийг загалма дээр цовдлогдоход орхиод зугтсан байсан. Хэлж байсан үгнээсээ бутсан. Петр хизээч өөрийн хайртай эзнээс урахгүй гэж хэлжсэн боловч тэр гурвантаа үгүйсгэсэн байдаг. Үүнийг бид нар сайн мэдж. Харин энэ удаад Есүс Христ тэдний амыг асуухаар ирээгүй юм аа. Тэр загнааг үлсэж байна уу? Юм итгэхүү гэсэн. Хүүхдүүд минь ээ гэсэн. Тэгээ тэдний хоолс үгээрээ өөрийн дагалдагч нартай дагалдагч нараар нь төлөөлүүлж хүн төрлөختөнд бид нарт хүмүүс бидэнд хичнээн их хайртай вэ гэдгээ Есүс Христ бурхан үргэлж илэрхийлчихдэг. Өөрөөр хэлбэл ямар ч тохиолдолд бурхан хүмүүст хайртай байдгаа үргэлж харуулсаар байдгийг бид эндээс харж. Хүн яаж ч зангаа хувиргасан хинч болсон бай танихаач болсон бай харин бурхан бол хувиршгүй юм. Бүгдрэх шашин үргэлжлүүлээд Иохан номын 21-р бүлгийнхээ 15-аас 17-р ишлэлийг харцгаая. Тэднийг өглөөний хоолоо идэж дуусгаад Есүс Симон Петерт Иохны Симоно чи намайг эднээс илүү хайрладаг уу гэж асуухад тэр тийм ээ эзэн танд хайртайг минь та мэднэ гэв. Есүс түүнд хургнуудыг минь тижээ гэлээ. Дахин Есүс хоёр дахь удаага түүнд Иохны Симоно чи намайг хайрладаг уу гэд тэр түүнд тийм ээ эзэн танд хайртайг минь та мэднэ гэв. Есүс түүнд хондийг минь хариул гэлээ. Есүс түүнд гурав дахь удаага Иохны Симоно чи намайг хайрладаг уу гэв. Чи намайг хайрладаг уу гэж тэрээр гуравтаа асуусан учраас Петр гуниглаа гэсэн. Тэрээр эзэн та бүх юмсыг мэддэг. Танд хайртайг минь та мэднэ гэв. Есүс түүнд хондийг минь тижээ гэв. Есүс дүнгэж төрөөхөнд хайраа харуулсан. Тэр хүүхдүүдэд загнааг, тэр дагалдагч нараа зэмлээг. Тэр тэднийг өлсөж сангаж байгаа даарч хүрч байгааг мэдчихсэн. Сэтгэл санаагаар унсан байсныг мэдчихсэн. Хүмүүсээс нуугдад ичиж зовж сэтгэлийнхээ гүнд эзнээсээ бурхнаас бурхны хайртай хүүгээс урамсныхаа төлөө зовлон шаналлыг мэдэрчээснийг Есүс Христ мэдчил байсан. Сэтгэлтэй шаргацсныг нь мэдчил байсан. Гэхдээ Есүс тэднийг хооллож тэднийг урамшуулж тэдэнд хайраа харуулсан. Харин энэ удаад эргээгээд Петрэс удаа асууж бүр 3 удаа асуусан. 3 удаа асуухдаа нэг л ижил асуултыг асуусан.
чи надад хайртай юу гэж. Яах гэж? Энэ асуултыг яах гэж 3 удаа асууж байгаа юм бол. Яагаад нэг ижил асуултыг 3 давтаж асуусан юм бол? Үндэ хайр гэдэг бол чи надад хайртай юу гэж асуусан. Хайр гэдэг бол зүгээр нэг зүрхэнд байдаг зүйл биш юм аа. Хүчтэй мэдрэмж, сэтгэл хөдлөл төдий зүйл ч биш. Надад маш сайхан байна гэсэн үгч биш. Харин хайр бол хэрэгжүүлэлт. Амен. Хайр бол хэрэгжүүлэлт. Онлайнаар үзэж байгаа та бүхэн намайг давтаад хэлэхгүй юу? Хайр бол хэрэгжүүлэлт юм аа гэж. Үндэ үг үйлдэл хоёрыг холбож байгаа тэр зүйл бол хайр байдаг. Өөр үгээр тайлбарлах юм бол үг үйлдэл хоёрыг холбож байгаа гүүр бол хайр байдаг. Хайр хэрэгжүүлэлт. Тижээ, хоолол, хариул, хамгаал, санаа тавь, ач холбогдол үг, зүгээр битгий суу, золиосол, үг, зөвл, залбар, яв, үүлд гэсэн. Маш олон утга агуултлуудыг. Үүл үгсүүдийг бид нар хайр гэдэг энэ маш агуу том угтгунд үүл хөдлөлүүдийг бид нар тэнд багтааж ойлгох хэрэгтэй. Би түрүүнд хэлсэн энэ зүгээр нэг зүрхэнд байдаг үг төдий биш юмаа гэж. Маш хүчтэй мэдрэмж биш. Надад гоё байна, сайхан байна гэсэн үгч биш. Сэтгэл хөдлөх үед хайртай болдог, сэтгэл хөрөх үед хайргүй болдог ч зүйл биш. Заримдаа христ итгэгч бид нар яг тиймэрхүү мэдрэмжээр Бурхан та надтай хамт байна уу гэж. Өөрийнх нь дотор Бурхан байгаа гэдгийг мэдхгүй үед тэгж асуудаг. Бурхан та миний дэргэд байна уу? Та надтай зэрэгцэн оршиж гэнэ үү? Та намайг орхичоогүй биз дээ? Та надаас явчоогүй биз дээ? Эсвэл гим нүгэл хийх үедээ? Алдаа дутагдал гаргах үедээ? Бурхан ёстой уучлаарай. Энэ удаад би үнэхээр тиссэнгүү. Би яг юм хийж байна. Одоо хийх гэж байна. Та түр зуур нэг буруу харчихгүй юу? Ёстой уучлаарай гэж. Энэ таны сэтгэлийн хөдлөлөөр дамжуулж ирдэг, буцдаг, явдаг тийм бурхан биш. Би юу гэж хэлэх гэсэн бэ гэвэл энэ зүгээр хоол аваад ирэхэд авсардаг, буцаагаад аваад явхэд буцаагаад явдаг, аваад явдаг. Зөөгч төдий ийм ойлголтоор хэмжигдэх бурхан бишээ. Бидний бурхан гэдэг бол бидний бурхан бол агуу бурхан, аимшигтай бурхан, гайхамшигтай бурхан, амьд бурхан, үргэлж бидэнтэй харилцдаг бурхан, биднийг анхаардаг, анзаардаг, бидэнд санаа тавьдаг, биднийг хайрлан инхрийлдэг, өрөвддөг, өрөвчхөн уяхан сэтгэлтэй, маш хүчтэй, хамгийн их бидний төлөө зориулсан тэр нэгэн, хамгийн ихийг зориулсан. Тэр хайр гэдэг бол зүгээр нэг үг биш, энэ нь харин үйлдэл байх ёстой юм аа. Магадгүй Петрэс 3 удаа асуусан. Яагаад нэг асуултыг 3 давтчих? Петрэ чи надад хайртай. Йохны Симон Петрийг чи надад хайртай гэж 3 удаа асууж байгаа нь магадгүй Петрийг ямар нэгэн зүйл хийгээсээ босоод үйлдээсээ гэдгийг сануулхын тулд, ойлгуулахын тулд ч байсан байж болох. Бид гэр бүлдээ бусдаа бурханд хайртай гэж хэлчихээд юу ч хийхгүй бол энэ хайр бишээ. Тэм тохиолдлыг бид нар эргэн тойронд энэ дэлхийгээр дүүрэн харж бол. Хань ижилдээ хайртай гэж хэлчихээд, үр хүүхдүүддээ хайртай гэж хэлчихээд тэг ажил хийхгүй суугаад байдаг. Гадаа гарч нэг модоо хаагалдаг. Гарч яваад нэг усаа зөөдөг. Гэр орондоо ямар ч нэмэр байхгүй. Хүүхдүүдтэй үлгэр дуурайл.
ханда халамжгүй. Тим эр нөхрүүдийг бид нар цөөнгүү харж бол. Бас тим эхнэрүүд ч байхыг үгүйсэх. Хайртай гэхээр хайртай гэд. Тэгээ харагдах үйлдэл дээр юу ч байх. Заримдаа бид нар Христийн сүм дотор орж ирээд Есүсийн хайраар хайртай шүү гэж хэлдэг. Бурхны хайраар хайрладаг шүү гэж хэлдэг. Тэгээ өвчтөн үед нь эргэдэг. Үлссэн үед нь хоололдог. Зовсон үед нь дэрэгдэн байдаг. Эмлэг твтж яхад нь эргэж тойрдог. Тэгсэн мөртлөө би хайртай л гэдэг. Их орондоо хайртай л гэдэг. Хийж бүтээсэн зүйл байдаг. Бурханд хайртай л гэж ашиглаад байдаг. Бурханд хайртай л гэдэг. Бурханы төлөө та юу хийсэн бэ гэхээр тоочод нэрлэх юм байдаг. Үндэ хайртай гэдэг энэ үг хайрын нэг ихэн хэсэг болохоос биш. Хайр бүхэлдээ биш. Үйлдэл хэрэгтэй. Үйлс хэрэгтэй. Зориулалт, золиос хэрэгтэй. Амен. Та бурхныг хайрлж байгаагаа. Бурханд хайртай гэж хэлж байгаагийнхаа яг толны тусгалын та яаж харддаг вэ? Бурханд хайртай гэд хэлчихэр Тэнгэрээс таны тэр үгийг шүүрээд авчдаг гэж та бодож байгаа юу? Яг төрөний хэлсэн жишээнүүдийн нэг айл. Гэр бүлдээ хайртай гэж хэлчихэл хандаа үр хүүхдүүдтэй аав ээжтэй хайртай гэж хэлчихэл өөрөө гарч явж архитал ажил төрөл олж хийхгүй орж ирж байгаа юмыг идэж дуусчихвал тэгэл дахин гарч яваал буцаад эрэхтэй сохтуу орж ирээл бүгэн хэрүүл маргаан агсан тавьж тэр гэр бүлд байгаа бүх хүмүүсийг үүмүүлэл сэтгэлд нь шарах махан биед нь гимтэл сорив учруулаад тэгэл маргааш нь би тэгтээ та нартай хайртай штэ гэж хэлээл ингэж яваад байгаагаа та хайр гэж бодож байгаа. Би тань дахиад хэлмээр. Хайр гэдэг бол зүгээр нэг зүрхэнд байдаг. Эсвэл амаара хязгааргүй давтдаг үг биш ээ. Үг биш. Энэ сэтгэл хөдлөл биш. Танд сайхан байх үед хайр байдаг юм шиг. Харин бусдад сайхан байх үед танаас шалтгаалж бусдад сайхан байх үед энэ жинхэнэ хайр болдог юм. Бид бурханд хайртайгаа яаж харуулах юм? Бурхан харагдахгүй, бурхан сүнс. Бурхан гарт баригдахгүй. Гарт баригдахгүй. Бидний дотор байдаг. Бид сүнсээрээ түнтэй харилцдаг. Бидний махан биеийн энэ биологийн нүдээр харагдахгүй. Харагдахгүй бурханд хайртайгаа яаж илэрхийлэх вэ? Та байр авч хөө. Та үнтэй машин аваад унуулах уу? Бурханыг хайрлах хайрт нь бусдыг хайрлаж байгаагаар хэмжигддэг юм аа. Би дахин хэл. Бурханыг хайрлах хайрт нь бусдыг хайрлаж байгаа хайраарт нь хэмжигддэг юм аа. Ахан дүүсээ. Есүс Петрт хэлэхдээ хэрвээ надад хайртай бол чи миний хондийг тижээ гэж хэлсэн. Энэ зүгээр нэг талд бэлчиж яваа мал сүргийг хилээгүй. Маш тодорхой. Энэ хүмүүсийг хэлсэн ба. Петр ч үүнийг сайн ойлгосон. Тэнд байсан дагалдагч нар ч үүнийг хүлээж авсан ба. Эзэн зүгээр талд бэлчиж байгаа мал сүргийг хайрлах тухай биш. Харин дагалдагч нартаа 3 удаагийн давталттайгаар хүмүүсийг хайрлах тухай хэлсэн юм. Амен. Энэ бол Библиэд их хайрын жинхэнэ томьёо. Та үүний хизээч бити мартаа. Бид харагдахгүй бурханд хайртайгаа бид хүмүүсийг хайрлж байгаагаараа. Хүмүүсийг халамжилж байгаагаараа. Тэдний төлөө амьдралаа өгч байгаагаараа. Үйлчлэл хийж байгаагаараа л бид хайраа харуулна. Би таныг өнөөдөр урайлмаар хүмүүст үйлчил. Тэдэнд өг.
дагалдагч бэлтэг. Бурханаас бидний дэргэд тавьж өгсөн хүмүүсийг та хайрл. Зааж өг. Зөвлөгөө өг. Залбир. Тэдний төлөө харагдах байдлаар болон харагдахгүй эцэгтэй, нууцаар оршигч эцэгтэй. Та мухрынхаа өрөөнд ороод, та хаалгаа хааж хагаад өвдөг дээрээ сүхрэн суугаад бусдын төлөө энэ хүнд хэцүү цаг үед үндэстнүүдийн төлөө та залбираач. Та энэ аимшигтай коронавирусын эсрэг 24 цагийн дотор хэдэн 10-аар нь, хэдэн мянгаар нь, хэдэн 100 мянгаар нь, саяар нь өвчлүүлж, өхүүлж байгаа энэ коронавирусын эсрэг хэдийгээр өнөөдөр таны амьдралд бодиттой аюул учраагүй байгаа ч гэсэн өнөөдөр үхэж, үргэдэж, хагцад салж байгаа хүмүүсийн төлөө таныг залбираач гэж уриалж. Энэ тухай бодоход миний сэтгэл өвддөг. Миний зүрх өөлдөг. Миний сүнс маш их хүчтэй хөдөлж бурхны өмнө ирээд би дотроосоо хашгирдаг баг. Заримдаа би машинтаа сууж явж байхад. Заримдаа би уулан дээр очиод. Бурхан минь ээ, та авраач. Та сахин хамгаалаач. Дахиж битий өхүүлээч, бүү жившөөрөөч гэж хашгирхыг хүсд. Хашгирдаг. Таныг бас тийм байгаасаа гэж би уриалж. Энэ бол бусдын төлөө Бурхныг хайрлж байгаагаа илэрхийлэх таны үүс юм. Таны зориулт юм. Золиос юм. Эцээц та бидний үүрэг шүү дээ. Итгэлийн ахан дүүс минь. Ямар нэг юм хийгээрэй. Зүгээр битий суугаарай. Эцэсний энэ бүхэн бурханд ч хүртэл, хүмүүст ч хүртэл, танд өөрт ч хүртэл үнэлэгдэн, үн цэнтэй байх болно гэдгийг битий мартаар. Хургнуудыг минь тижээ. Хондийг минь хариул. Хондийг минь тижээ гэж бидний хийцэн сургасан. Бидэнд заас. Яваад үулд гэж хэлсэн. Зүгээр битий суу. Зүгээр битий дандаа загас идээд бай. Дандаа битий талах гордоод бай гэж Есүс хэлсэн. Чамайг бурхан хайрлсан. Чамайг бурхан хувцалсан уу? Хоололсон уу? Хамгаалсан уу? Эдгээсэн үү? Чөлөөлсөн үү? Тэгвэл одоо чи босоод Бурхны хүмүүст тийхэн үлдэрээ гэж Есүс дагалдагч нараараа дамжуулан бидэнд заач. Хайр Бурхан энэ дэлхий дээр байгаа гэдгийг бид нарт гэрчилдэг. Хайр Бурхан энэ дэлхий дээр үнэхээр бодитой байгаа гэдгийг бидэнд гэрчилдэг. Хайр бузар муугаас хамгаалах гайхалтай зэвсэг болж өгдөг. Хайр бузар муугаас хамгаалах, бузар муугаас аврах гайхамшигтай зэвсэг болж өгдөг. Тийм учраас итгэлийн ахын дүүс минь, амьд өгчүүд минь, бид хэдийгээр карантин 20 цагийн дэглэмээр өнөөдөр чуулганыхаа үйлчлэлийг онлайнаар, сошиалар, фейсбүүкээр явуулж байгаа ч гэсэн Бурхан бидний хизээч хаяаг. Тэр бидний хизээч орхиог. Яг одоо ч гэсэн тантай хамт байх. Ариун сүнсээрээ дамжуул. Бидэнтэй хамт байх. Тэр хаа сайгүй оршдог. Тэр юунд ч хязгаарлагдахгүй. Тэр дэлгэцээр ч хязгаарлагдахгүй. Тэр коронавирусээр ч хязгаарлагдахгүй. Энэ хил гайлын хаасан байдлаар ч бидний эзэн бурхан хязгаарлагдахгүй. Ахан дүүс минь. Итгэл найдвараа алдахгүй байцгаа. Тэр тэнгэрт ч оршдог. Газар дээр ч хаанчилдаг. Тэр далайн гүнд, тэр бидний эргэн тойронд, бидний дунд бас хамгийн чухал нь бидний зүрх сэтгэлд, бидний сүнстэй хамт ариун сүнсээрээ оршдог байх. Амен. Энэ дэлхий дээр хийж байгаа бүхий л зүйл маань утга учиртай байгаас. Таны хийж байгаа зүйлс өнөөдөр маргааш, ирээдүйд таны хийх зүйлсүүд утга учиртай байгаас. Хүн бүр төгөгдсөн бас үлдэж байгаа амьдрал нь хайрыг бүтээж бий болохын тулд байгаас. Энэ дэлхий дээр өнөөдөр хүмүүс ойролцоогоор 7 орчим тэрбум хүмүүс зогсоо зайгүй хөдөлмөрлөж, зогсоо зайгүй
амьдрахын тулд тэмцчин. Гэхдээ энэ дэлхий дээр үүлдэгдэж байгаа зүйлсүүд нь бас тэр болгон мөнхийн улсад очиод үнэлэгдэнэ гэсэн үг бас биш. Заримдаа энэ дэлхий дээр бид нар бүх амьдралаа зориулж, бүх хөрөнгөө өгч бий болгосон зүйл мэн тэнгэрт очиод тэгтээ тэнцэх явдалч байхыг үгүйсэх. Та бодож үзээрэй. Энэ дэлхий дээр хийж байгаа зүйл тэнгэрт мөнхийн улсад та бурхны өмнө очих үед тэгтээ тэнцүүл яах. Тийм учраас одоо хийж байгаа, одоо үйлчилж байгаа, одоо зориулж, одоо цагаа өгч байгаа, би сэтгэл сүнсээ өгч байгаа, хамт байгаа энэ амьдралт нь бурханд, бурхны хүмүүст, бурхны чуулганд, түүний ард түмэнд, христийн биед ямар ач холбогдолтой вэ гэдэг талаар бүгдээрээ бодож амьдарцгаая. Тэгэд би таныг уриалж хамт залбирахыг өнөөдрийн эзний өдрийн үгийг энд хүрээд өндөрлөхийг хүсчээ. Бидний бурхан үргэлж бидэнтэй харилцаатай байхыг хүсдэг. Түүнтэй харилцаа бол залбирал. Түүний үгийг унших. Түүний хүмүүст үйлчлэх. Хайрлах. Эцэст нь итгэл найдвар хайр гурав үлддэг боловч хамгийн агуунд хайр мөн гэж хэлсэн. Магдгүй энэ дэлхий дээр бидний хийж исэн бүх зүйл үлдэж, бидний ач холбогдол өгчсэн, бидний итгэж найдажсэн бүх зүйл үлдэхэд бид гагцхуу. Хайрыг авч тэр хайраараа жигүрлэн бид бурхантай уулзах байх. Миний бодлоор бүгдээ хамтдаа залбирцгаая. Бидний хайртай мөнхийн хийдсэн мэн. Таньда энэ өдрийн төлөө үнэхээр их баярлалаа. Та биднийг болцолгүйгээр хайрлсан. Бидний хинч болсон. Ямар ч зан гаргасан. Яаж ч танаас зүхтаж, таныг үгүйсгэж, танаас урвсан байхад ч гэсэн та хайрлсан хിവэр хайрынхаа илэрхийллийг бидэнд үзүүлсэн, өгсөн хിവэрэл байдагт баярлалаа хэзээ. Таны хайрыг дэндүү хангалттай хамсч байгаад амьд өгч чуулганы итгэгч нар бид нар танд алдрыг өргөж, танд талархлыг өргөж байна хэзээ. Таныгаа хүндэлж таньда баярлаа бурхан аав минь. Чуулганы юм хайрлагт, чуулганы юм хамгаалдагт, чуулганы юм төлөө амиа өгсөн таньда баярлалаа. Өнөөдөр дэлгэцээр эзний өдрийн залбиралдаа нэгдэн суугаа. Итгэлийн ахын дүүстэйгээ хамтдаа таны өмнө ирээд гууж яана хэзээ мэн. Та Монгол орныг минь хамгаалаарай. Монгол хүн нэг бүрийг та авраарай хэзээ мэн. Бас та дэлхийн зовж шаналж байгаа үндэстнүүдийг та авран хамгаалаарай гэж танаасаа гуйж. Энэ коронавирусыг та хөөж, устгаж, та түүнийг өхүүлж, хүн төрөлхтөн өвчин үхэл хагцал зовлонгоос та салгаж өгөрөө гэж танаасаа гуйж. Танд залбирж байгаа итгэгчдийн залбирал таны сонорт хүрч, таны зүрхэнд хүрч, та бидэнд хариулж, бид таны аврал, хамгаалалт, уучлал нэгүслээр дамжуулан танд алдрыг өргөхийг хүсч. Таньдаа баярлалаа. Бүх алдрыг танд өргөж, Есүсийн нэрээр талархан бас залбирanгуйлаа. Амен. Их эзэн та бүхнийг минь элбэгээр ивэж, ерөөл сахих болтугай.